Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол Улсын хурлын 2010 оны 48 дугаар тогтоолоор батлсан Монгол Улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлалын 3-5-3-3-д байгалийн ургамал, ойн дагалт нөөц экспорт болон ойн үндсэн ашиглалтын огтлтыг бүрэн хоригдлж, ойн сангийн нөөцийг 2 хуваар нэмэгдүүлнэ. 2015 оны 49-р тогтоолоор батлсан төрөөс ойн талаар баримт бодлогын 3-1-5 доогоос олгох модны хэмжээг үе шаттай бууруулж, мод орлого бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, үйлдвэрлэлийн зорилтоо мод модон материалын хэрэгцээг импорттын модоор хангах бодлого баримтлаж, иргэдийн модон бүтээгдэхүүний хэрэгцээг ойн арчилгаа, цэвэрлэгээний болон төвөрлөг огтлол зэрэг ойн экосистемд халдгүй аргаар бэлтгэсэн модоор хангах гэж тус тусад заасныг хэрэгжүүлэхэд ойн цэцэрлэг зүйлэлт ойжуултын арга хэмжээний ажил болон импортоор оруулж байгаа мод орлого бүтээгдэхүүн модон барилгын хийцийг татвараас чөлөөлөх шаардлага тулгарч байна. 2013 оны 6-р сарын 7-ны өдрийн Гайлийн албан дотроос чөлөөлөх тухай хуулиар ойжуулт, цэцэрлэг зүйлд ойн арга хэмжээний ажил болон импортоор оруулж байгаа тууш чиглэлийн нэмгэн давхархтаа автан стандартын дагуу хийгдсэн угсрахад бэлэн модон барилгын хийцийг 2017 оны 12-р сарын 31-ний өдрийг хүртэл тус тус Гайлийн татвараас чөлөөлсөн байдаг. Гайлийн өнгийн газрын статистик мэдээлэлээс үзэхэд 2013 онд 23.8 мянган метр куб мод модон материал гаднаас импортлж байсан бол 2015 онд 34.3 мянган метр куб болж 10.5 мянган метр кубаар өссөн байна. 2017 онд ойгоос бэлтгэх үйлдвэрлэлийн зорилтын хэрэглээний модны хэмжээг 47.2 мянган шоо метр тогтоосон 2013 оноос даруй 40.7% бага байна. Цаашид буур хандлагатай байгаач татрын өнгөлттэй энэгүй асуудал шууд холбоотой юм а. Экологи, нийгмийн эдийн засгийн ач холбогдлын хуулийн үйлчлэх хугацаа дуусгарсан тул Гайлийн албан дотроос чөлөөлөх тухай хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагын хангам боловсруулж ойжуулт, цэцэрлэг зүйлд ойн арга хэмжээний ажил болон импортоор оруулж байгаа тууш чиглэлийн нэмгэн давхархтаа стандартын дагуу хийгдсэн угсрахад бэлэн модон барилгын угсрамл хийцийг Гайлийн албан дотроос 2022 оны 12-р сарын 31-ний өдөр хүртэлх хугацаанд чөлөөлөхөөр тусгсан болно. Улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд хэлцэл шийдвэрлэж хийх үсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Баярлалаа. Би зочин